За баярлалаа. Одоо инженеэр өцгөр энэ хил дамжсан чөлөөт бүс байсныг эдийн засгийн хамтын ажиллагааны бүс гэж жоохон статусын хувьд өөрчлөөд хоёр тус үрт нь 900 га нийлүүлээд 1800 га бүхий үндсэндээ нэг том тойрог зоон үүсчихэл гэж ойлгож байгаа. Тэгэхээр яг энэ үед цаашдаа яг энэ хоёр нэгдсэн чөлөөт бүс маань хоёр улсын ирэх ашиг цаана явж байгаа. Энэ тэнцвэртэй хөгжилд яг цаашдаа яаж явах? Яг одоо хитэд талд нь бараа бүтээгдэхүүн ордог, тэнд барилга байгууламж баригддаг, тэнд худалдаа үйлчлэгээ тэр хиттийн бараа худалдаа үйлчлэгээг авдаг. Манайх бол зүгээр нэг ордог нэг тэндээс нутгийн иргэд орж бараа авдаг, хиттийн талын талаас бараа авдаг нэг ийм л харилцаа тэнд үүсээд эцсийн дүндээ манай талд хожоогүй юм бас болчих вэ. Энэ тэнцвэртэй хөгжлийг та бүхэн яаж харж байгаа? Ер нь бид нарт бас өмнө нь олон туршлага байгаа шүү дээ. Олон улсуудтай чөлөө тулдааны хилцээрүүд байгаа болсон. Эцсийн дүндээ бидний гаргаж байгаа зүйл, бидний авч байгаа зүйл экспорт импортын харьцааг өцгöd эргээд яг манайх яг өнөөдрийг хүртэл чөлөө тулдааны хилцээрээс хохиролтой л явж байгаа. Тэгэхээр энэ хоёрын энэ эдийн засгийн хамтын ажиллагааны энэ дундын бүсийн энэ тэнцвэртэй хөгжлийг та нар яг яаж харна гэж бодож байгаа. Магадгүй энэ яг энэ байдлаар бол тэгэл бид нар нэг л хохирсон хэд тоджсон талын л яриа утахгүй гарах байх л гэж бодож. Хоёрдугаарт нь тэр Монгол гэрээн дээр байгаа тэр эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн координатын асуудал хойд талаараа Монгол улсын хилтэй залгнаа, урд талаараа хилээс 800 м байна гэдсэн тэг гэрээн дээрээ тийм заалт явж ийн лээ. Энэ ч удаа яг координатороо юу гэсэн үг вэ? ертөнцийн зүгээр урд байдаг хойд талаараа Монгол улсын хилтэй залгнаа координат нь. Урт талаараа 800 м хилээс 800 м зайтай байна гэж чинь нөгөө 900 га чин хаана нийлээд энэ текст үг текстийн алдаа яваад байна уу? Тэр координатын асуудал дээр эдгээр тэг тайлбар өгөөч. За шатар сайт харуулъя. Амар сайхан. Эхлийн зурагтай холбоотой асуудал. Хойд тал гэдэг маань үндсэндээ сайн шат гэсэн үг. Одоо замын үүд сайн шал талтай гэсэн. Урт тал гэдэг маань үндсэндээ одоо хятадын тал, хятад Монголын хилийн зурвас 800 м хоорондоо, манай одоо хилийн зурвас чөлөөт бүс хоёрын хооронд 800 м байна. Хой талаараа Монгол улсын одоо жилдээ залгаж байна гэдэг маань үндсэндээ одоо сайн шандын талаа хэлж байна гэсэн хөдөл. Нэгдүгээр. Хоёрдугаарт энэ хилцээрийн 14-р зүйлд эдийн засгийн худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зорилгоор олон улсын стандартад нийцсэн дэвшилтэт технологиг ашиглан холимог тээврийн сүлжээг бий болох талаар хамтарч ажиллах. За мөн нөгөө талдаа гуравдагч улсад бүртгэлтэй зарим одоо хамтын ажиллагааны тээврийн хэрэгслэр хамтын ажиллагааны бүсэд үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүн өөрсдийн нутаг дэвсгээр дамжуулан тээврэлнэ гэх тээврэлтийн хувьд юм байгаа. За ямар бодлого тэнцвэртэй бодлого барих юм бэ гэдэг бол мэдээж одоо Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа 900 га чөлөөт бүсийн газар нутаг дээр ерөнхий төлөвлөгөөний дагуу хөгжлийн ерөнхий төлөвлөгөөтэйгөө уялдуулж аль хэсэгт нь ямар үйлдвэр үйлчилгээ ажиллуулшил банк санхүү гадаад дотоод худалдааны үйл ажиллагааг хөгжүүлэх юм бэ гэдэг бодлого Монгол улсын засгийн газрын хөгжлийн бодлоготойгоо уялдуулж өөрсдийн дотоодын одоо хөгжлийн бодлого эдийн засгийн салбарын эрэлт хэрэгцээ салбарын хөгжилтөд уялдуулж тэнцвэртэй хөгжүүлэх бодлогыг барьж өгнө. Энд бол одоо ямар нэгэн байдлаар хин нэгэн давуу эрхтэй эсвэл одоо бусад өөр шалтгаанаар тэнцвэр алдагдах асуудал огт байж болохгүй. Энэ санаа зовх асуудал мөн үү гэвэл мөн. Гэхдээ энийг чөлөөт бүсийн хөгжлийн бодлого холбогдох хууль тогтоомжийн хүрээнд эдийн засгийн зорилттойгоо уялдуулж дотоодод ажлын байрыг бий болгох, технологиг нутгшуулах, боловсон хүчнийг чадварчлуулах, эцэст нь Монгол улсад урт хугацааны өгөөжтэй эдийн засгийн их үүсвэрүүд бий болж үлтгэл ийм л одоо талаас нь онцгой анхаарч ажиллах ёстой. Тэр талтай ч төлөвлөлтүүд хийгдэж байгаа гэж харж байгаа. Цогтгэрлэг гүшүүнд микрофон өгье. Энэ координатын тухайд зайлшгүй нь тодруулах шаардлага гараад байна л дээ. Хойд талаараа Монгол улсын хил, урд талаараа 800 м зайтай байна гэхээр чи яалтчгүй л та нарыг би энэ Монгол дээр текстийн алдаа гаргацсан гэж үзэж байгаа. Тэгэхээр тэгснээ яг одоо энэ гэрээг болохоор Монгол хитэд англи хэлээр үлднэ.
маргаан гарвал англи хэлийг, англи дээр хийг баримтлана гэж байна. Яг энэ 3-ын 1 дээр байгаа энэ англи дээр байгаа гэрээн дээр бас яг тийм байна. Хойд талаараа Монгол усын хилтэй, урт талаараа 800 м зайтай байна гэхэд чинь энэ явч энэ алдаа юм шиг. Гэтэл одоо энэ англи дээр байгаа их чинь хэдийн талдаа яаж ямар статусаар батлагддгийг энэ гэрээг яг зөв үн чинь алдаа юм биш үү гэж би хараад байна л дээ. За 94 дугаар микрофон гайл ярих газар. Чөлөөтөсийн дамын үйл чөлөөтөсийн захичны дэвлэх данж ч юм уу. Цогтгол гишүүний асуултанд хариулъя. Энэ 3-ын 1 дээр цогт юу байгаа? Хилийн зурвас хилийн шугам гэдгийг манай хойлоод байна. Хилийн шугамаас 800 м хойд талаараа хилийн зурвас гэж байгаа. Энэ чинь хилийн зурвас чинь 15 км дотор байгаа. Тэгэхээр энэ бол өөр ойлголтоо энийг бидээ хөлж хутгашаа гэж ойлгож байна. А нөгөө талаас угаасаа координатын улсын хурлаас тогтооход өгсөн 900 га гадрыг одоо заагаад өгсөн байгаа. Хойшоогоо яагаад явах үнц байхгүй 3-ын 1-ийн зүгээр зүйл дээр ийм заалт байж байгаа. Замын Дорногов аймгийн замын үд сумын нутаг дэвсгэж хэлж байгаа. Тэгэхээр эн чинь тэрнээс цаашаа халихгүй гэсэн үг шүү дээ. 900 га гэдэг маань 3-ыг үржих 3 метр километр квадрат газар шүү дээ. Тэгэхээр хойшоос өнө гэж юу байхгүй. Энийг бас зөв ойлгооч яа гэж. За усын хурлын гишүүн Нямагийн анх болт асуулт асууж өгөлнө. За. Бэрлээ энэ асуудлыг дэмжиж байгаа. Аль хэдийн хийх ёстой вэ сайжил? Янз бүрийн шалтгаанаар тэнд дотроо улс төрийн шалтгаанаар худлаа мэдээлэл